Ямар гоё дэлгүүр вэ? Аз хор номын дэлгүүр гэдэг чинь шүү дээ. За. Дуртай номоо сонгоцгоо. Төгрөг усыг төвшөдөх. Харь тутмыг хамт тутхвч. Хан ор чамд зориулв. Яргаа захастай төмсний гайвар. Орцонд нь төмс гурил өндөг сүүд ноол санг нь хоёр шиг. А утсан яргаа захас 300 грамм. Харин давсаа өөрөө мэдрэг тарлал хийчихрээ. Хөй гамраа. Хийхээ мартава. Хара. Охин аавна. Нэр охин хаанаа бэ? Охин оол ёо. Олон улсын жишгэд нийцсэн Монголын анхны номын их дэлгүүр